Remix into Blockverse. Энэхүү тоглоомны маань нээлт болно. Тэгэхээр нэг цагт 7 давхарт нээлтэнд ороод хэдүүлээ доошо буугаад 2 цагт манай Gremix Chess дэлгүүрийн 2 дугаар салбар буюу одоо юм жижигхэн бяцхан салбар нээж байгаа. Тэр салбар дээр хэдүүлээ бас уулзаж болох нэ. Тэгэхээр тэр өдөр тэр барилга дотор ингээд 5 3 4 4 цаг маг хүртэл байж ийн гэсэн үг байгаа. Тэгэхээр та бүхэн гоо ямар ч өдрөө өнгөрөөнгөө бас манай энэхүү За минь сайн байцгаана уу, тэгэхээр би Аргун Kids-ийн зохион бүтээсэн Gramix into Blockverse гэдэг нэртэй AR puzzle тоглоомны нээлтэн дээр очисон байгаа. Энэ пазлын гол давуу тал нь эвлүүлж дууссныхаа дараа Gramix AR гэдэг аппликейшнийг суулгаад өөрийнхөө утсан дээр ингээд Gramix ахын блокн хувилбарыг нь дагаад ингээд амар гой гой тоглоом тоглох боломжтой. Одоо та нар харж байгаа үстэй ийш тийшээ зөөгөөд тэгээ яг өөрөө хүссэн портал руугаа ороод ямар нэгэн газар дээр очиод Эй, сайн уу? За, миний бүтээсэн блокийн ертөнцөөр аялцгаая. Намайг удирдах яваарэ. Өө нэрээ бүжиглж байгаа хүний дүрстэй баатан дээр дарах юм бол би чамд бүжиглж үзүүлье шүү. Энэ мэтчлэн олон тийм шин содон гой гой тоглоомнууд байгаа. Тэгээд бүгднийг хамаагүй хэлж болохгүй, та нар өөрсдөө пазлаа аваад ингээд эвлүүлж дууссныхаа дараа энэ аппликейшнаараа ороод үзэж болно. Тэгээд энд ингээд чөтгөрийн хаалга бас өөрийнх нь өрөөний хаалга гэж байдаг. Тэнгүүд чөтгөрийн хаалгыг болохоор та нар өөрсдөө ороод үзчихнэ үз. Тэгээ би угаас орохоос айгаад байна. Харин өөрийнх нь өрөөрөний хаалга руу орох юм бол бид бүхний сайн мэдэх хуучны Gramix ахын өрөө байгаа. Тэ. Үрцэн чи бүр баярлал босоол ууранда босоол буцаад унтцсан л та. Харж байгаа үстээс хан дээрх самбар мамбар энэ плей button. Тэгээд энэ ойртоод яах юм бол Gramix ах өөрөө ингээд тайлбарлаж өгнө. Тэгээд энэс гадна амар гой гой олон зүйл байна нэрээ. Тэгээ бүр энэ нээлтэн гэдэг энэ 7 давхарт яг энэ Аргун Kids-ийн бүр ингээд 2025 оны 5 сарын 25-ны өдөр ингээд нэг цагт ингээд албан ёсны нээлтээ хийгээд бас дээрэс нь Grammy Chest гэдэг тоглоомны дэлгүүрийнх нь 2 дахь салбар доод давхарт нь 4 давхарт нээлтээ хийгээд тэгээд энэ угаасаа Аргун Kids-ийн ах эгч нар ингээд яг яаж тоглох тухай ингээд хүүхдүүдэд зааж өгөө. За ингээд ингэж тоглоно гэд. Угаасаа Аргун Kids бол цор ганц Gramix ахын пазл тоглоом биш, бусад өөр пазл юм гоё AR тоглоомнуудыг гаргадаг. Тэгээд энэ надад бол энэ постэр мострууд амар гоё санагдаа. Тэгээд ингээ бичлэг хийгээ явж ирсэн байгаа. Энэ харалтай канвасууд энэ үү. Тэгээд энэ дотор Gramix ахтай нөгөө пазл тоглоом авсан хүүхдүүд нь 6 даруулах юм шиг байсан. Даруулаад ах шиг байс. Тэнгүүт одоо манай Blocking Gramix ах маань ирчихсэн. Тэгээ бас мөнх тунх эднэр ирчихсэн байгаа харагдаж байна. Одоо харалта энэ бол Gramix into Blockverse. Yeah. Манай Blocking Gramix. Hey yo, сайн уу Gramix. Yay. Амар ууцтай. Йоо. Тэгээд бас хажуугаар надтай хүүхдүүд зураг даруулж мөрлөөд амар олон хүүхэд бодсноос илүү их зураг даруулсан нэрээ шүү. Йоо, амар эвгүй юм байлээ. Би одоо хүнтэй зураг даруулах гэж ирсэн биз дээ. Тэгээд бүр ингээд Gramix ахтай ингээд зураг даруулах гээд байж байгаа цувааг нь харалта энэ. Бүр амар урт цуу үстэй юу юм ч одоо. Үнэхээр гайхалтай. За тэгэл пүү чорт энэ ямар их цувдгийм бэ бөө энэ хүүхдүүдийг хараач зураг хөргөө даруулж байна. Ой сайн уу сайн сайн гэдэг. Аа тэр хоорондоо зураг хөргөө дараал. Намайг таньдгийм байх лээ. Заралт энэ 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 амар байна даа энэ шигмаагүй. Тэгээд яг энэ хүүхдүүд уг нь амар гоё юм ярьсан ч гэсэн микрофон унтарсан байсан мөлий. За subscribe дараарай. Тийм бүгдээрээ гоё шүү. Subscribe дараарай гэл энэ хүүхдүүд амар хөөрхөн. Танд дээр subscribe дарсан шүү. Тэгээд үзэж байгаа хүүхдүүд subscribe дараарай гэд. Тэгээд хамгийн гол нь миний мик унтарсан тал хамгийн том асуудал байна л та. Мик унтраг байсан бол би амар гоё бичлэг хийчих байсан. Тэр энэ хүүхдүүд мөхөд subscribe ал дараарай. За юу. Subscribe дараа гэл. Тэр харалт. Үнэхээр хөөрхөн. Тэгээд энд дэвлүүлсэн байгаа нь харагдаж байна. Тэгээд энэ AR камераар ингэж харагдаж байна. Ерөнхийдөө бол амар их хүүхдүүд ирсэн. Тэгээд энэ бол манай ориг Grimix ах бол толгоогоо нууцсан хүүхдүүдээс нуугдаад тайз руу гарах гээд явж байгаа дүр зураг та бүхэнд одоо харагдаж байна. Тэгээ хүүхдүүд бол угаасаа хоо Grimix ах байна оо гэл тэр энэ харалтай тэр цаан зогсож байгаа үстий. Grimix ах нүдний шилэг бол харин би нүдний шилтэй болсон байгаа гэж. За тэгэл мичтмаа Game Boy гэх нэг дуу дуулаад зүгээр Grimix Grimix гэл манай Grimix ахыг мөнхүү шах маань зарлан дуудаал гаргаж ирж байгаа юм да. Оо юу вэ чи буруу хүмүүс байна. Ашгүй дээ. За ямар ч гэсэн ирсэн бүх хүмүүс болон хүүхдүүдтэй баярлалаа. Бодсноос аюу олон ярьжээ. Тэгээд бүр хүүхдсэн ирсэн юм. За за. За тэгээд бичлэг үзэл ирсэн. Гэтэ энийг харж байгаа үстэ баахан хүүхдүүд бичлэг бичээл. Үу ёо. Би бүр арай хийж яаж ойртож зураг даруулах вэ гэж бодоод явж байгаа юм чи зүгээр. Яаж бичлэг хийх вэ гэл толгоо гашлал яах вэ? Яаж гарын үсгийг авах вэ гэл их бодсны эцэст ерөнхийдөө нэг үр дүнд хүрсэн л дээ. Тууштай байх гэдэг тугшаал бодлоо. Энэ бол ер нь эвлүүлдэг тоглоом. Та юу нэг бүтэн ойлгосон. Энэ хүн шиг болох юмсан гэдэг үг те. За тэгэл тоглоом авсан дараалалаараа хүүхдүүд ингээл нэг нэгээрээ Grimix ахтай энэ өрөөнд тусдаа ингээд нэг нэгээрээ ингээд зураг даруулсан байгаа. Тэгээд заавал тасалбар авсан хүүхдүүд зураг даруулна гэдэг гэрэн доод Grammy Chest дээр зураг даруулъя да гэсэн баахан хүүхдүүд бас дахиад л оо яаж даруулах вэ гэл удаан бодсны эцэст. Оо яаж юм аа? Алгадч байна энэ. Та харж байгаа амар алгаддаг юм. Яг бурхан минь. 50. Тэгэл Grimix ахтай зураг даруулахын тулд амар урт цувaan зогсвол арай хийж очиж зураг даруулж байгаа юм чинь. Энэ харалт амар цуваа. Хараа үсэ. Кик гэж юм. За хоёр цуваа.